өдрүүдийн чуулганд их өгүүлж байгаад бас их баярлаа. Анх удаа би чуулганд захимаар оролцож байна. Бас нэг аниа төрчээр энэ коронавигийн үед чи одоо бөхшүүлээд ханиалгаад явбал бас дүрм зөрчнө гэж бодсон. Тэгээд их хурлын дараас зөвшөөрөл авсан шүү. За, нэгдүгээрт энэ нөхцөл байдал бол Лондон, Хонконг, Сингапур, Нью-Йорк, BVI гэж таван шүүхтэр Монгол улс 400 тэрбум долларынхаа баялыг буцааж авах алтан боломж хүртсэн. Энэ дээр 14,000 хуудас материал интернетээр байгаа. Та нар уншихгүй байж магадгүй гэж бодоод 1 сарын 25-нд бичиг явуулсан 28-нд та бүхний Viber-аар 2 хуудас материал дуусан. Тэрэн дээр Лондонгийн Mark Pelling гэдэг одоо шүүгч оюу толгой болон эрдэнтийн гэрээ байгуулахдаа бусдад их давуу байдал бий болгож хувьдаа болон өөрийнхөө хамаарлын бүх этгээдүүдээр асар их мөнгө зарсан байна гэдэг ийм дүгнэлт шийдвэр баримт материалуудыг гаргасан 17 зүйл залтар танарт явуулсан. Одоо 1 сарын 28-ны Viber-аа үзнэ. Дараад нь 3 сарын 15-нд хүсэлт урайлаг гэж гаргаж замдан шатар дарагд болон улсын хурлын гишүүдийн бүгднийх нь нэрээр явуулсан байгаа. 1 минутаа би аван шүү. Тэгэхээр үзээгүй хараагүй юм шиг баримт материалгүй юм шиг бити ингэж яриач. Та нар цалин аваад энийг уншиж танилцаад энэ асуудлыг босгож тавих үүрэгтэй. Жирийн иргэд бол тийм үүрэг байхгүй, зөв эрхтэй. Тэгэхээр гишүүд минь ээ эннээс илүү чухал асуудал гэж юу байхгүй. Та нар ядаж миний боловсруулаад тавьсан байгаа зүйлийг уншаад өгөөрэй. Буруу байвал хэлээрэй, ойлгохгүй байвал хэлээрэй. Хоёрдугаар, өнөөдөр Дубайн төлөвлөгч Луврийн энэ гэрээн дээр бол даваа сүрэн, болорчлон, батэрт нь аврах, тэгэл тэмүүлэн байна, аюул сайхан шүү. Олон гишүүдийн хүч хөдөлмөрөөр энийг одоо эсэргүүцчихсэн. Өнөөдөр Дубайн за 1 минут сонгоё. 1 минут юм чи. Гамбат гэж үнэмэл юм байна. За, товчхон яри. Дубайн гэрээг цуцлсан нэр хэсгээ тэрний хохирлыг ерөөсө багдуулахгүйгээр тэгээд арбитр дээр нь хэдэн төгрөг авч хууртагдаад байна уу? Сонсож байгаа үстэй. Сонсож. Хууртагдаад тэгээд энэ одоо олон улсын шүүхтэр оюуд толгойгоо буцааж авах алтан боломжоо бити оронд нь өгчөөрөө энэ гэрээ явдгал юм байна. Хин хэлцээр явдгал юм байна. Хамгийн гол нь сөрөг нэхэмжл гаргаараа гэдгийг энэ манай оюуд эрдэнтэс мөнгө гараад оюуд нь сайд ажлын хэсэг байхдаа хөлсөлж авсан. Энэ одоо төрийн өмчийн бодлогын газраас одоо гомдол гаргаад, бор гомдол гаргаад гаргасан энэ юм манай Монголын талд ашигтай байгаа шүү. Нэг Сүү Батуул Гамбатар гэдэг хоёр хүний хувь хүний асуудал биш. Тэр хүнд би хувь хүний хувьд ерөөсөн муу юм батлахгүй. Ганцхан юу анзаар тэр хүн их бохир заваа авилгал авах гэж оролцсон тэр нь авсан чинь тэр нь юу анзаар тэр таван олон улсын шүүхтэр баримтаар нотлогдсон юм бэ? Энийг баталгаажуулаад чулуу болгочул. Та нар унш, ядаг унш. Бодлогчул. За хин харуулга. За нэматрас. Сая Гамбатар гişүү өөрөө манай ажлын хэсгийн гişүү Гамбатар гişүү яг өөрөө байр суурийг маш тодорхой хэлчлээ. Энэ юу гэвэл Гамбатар гişүү өрөөс ийм алтан боломж олж байна. Ингээд Лондон, Нью-Йорк, Хонконгт энэ оюутлын гэрээ эрдэнтэй холбоотой ийм авилгын асуудал яригдж байгаа. Энийг бид нар чулуу болгочвол оюутлын хөрөнгө оруулагчдыг бүхэлд нь одоо бид нар хөөж гаргаад өөрсдөө баялагийнхаа эзэн болно. Ийм учраас бид нар энэ асуудлаа илүү хөөцөлдөж явъя гэдгэл ийм л чиглэл өгöd. Тэгэхээр яг энэ Гамбатар гишүүний энэ асуудал дээр л өнөөдөр их хурл маш тодорхой байр сууриа илэрхийлж өгөөч. Бид нар нэг бол хилцээр энэ, нэг бол энэ хүмүүстэй сөрөг нэхэмжл гаргаад шүүхтэлцээд явах гэдэг ийм хоёр юмны ирмэг дээр ирчихэд байгаа. Тэгэхээр бид нар хилцээрийн өмнө монголчууд нэгдэлтэй байр сууриа нэгдэх ёстой. А нэгтгсэн байр сууриа их хурл чиглэл болгоод ажлын хэсэгт өгөх ёстой. Ажлын хэсэг яг энэний дагуу ажиллах ёстой гэдэг яг л энэ асуудлыг л өнөөдөр бид нар шийдэх шаардлагатай байгаа. Гамбатар гişүү 14,000 хуудастай энэ баримтыг их хурлын дарга таны нэр дээр бас өгсөө. Энэ хүрээндээ бид нар нэгдсэн байр суурин дээр очоод нэг бол үнэхээр энэ алтан боломжийг бид нар ашиглаад цаашаагаа энэ Хонконг, Нью-Йорк, BVI гэдэг ийм газруудад байгаа энэ олон улсын шүүхтэр байгаа асуудлаар яваад хөрөнгө оруулагч салттай цаашид бид нар хизээч эвлэрэхгүйгээр хөрөнгө оруулагчаа
энэ шүүхэн шийдвэрийн дагуу гаргах нэг асуудал байна. А нөгөөвөл хилцээрийн ширээний хард суугаад 70 хаан бүтээн байгуулалтаа цуцлаад хөрөнгө оруулалтын гэрээгээ сайжруулад, хувь нийлүүлэгчдийн гэрээгээ сайжруулад, санхүүгийнхээ моделийг дахиж шинчилж хийгээд явах ийм хоёргал гарц байгаа. Энэ хоёрыг зэрэгцүүлж явах гэсэн ойлголт бол яагаад байх боломжгүй байгаа. За ганц зүгийн төмөлөг шүү.